Тэгэхээр тэр хаврын өдрүүд ирж тариалтын явц ерөнхийдөө 80-85% үргэлжилж байна. А тухайн одоо техник хэрэгслүүдийг хүнс хөдөө аж ахуй яам болон тариалын эрхлэлтийг дэмжих сангаас одоо хөнгөлтөө өнөөр олгож эхэлж байгаа нь бүт ажлын бүтээмжийг нэмэгдүүлж нөгөө талаасаа газар тариалын эрхлэх олон жилийн насжилтыг одоо бас бий болгож байгаа гэдгийг хэлж байна. Өнөөдрийн байдлаар төмс хүнсний нөгөө тосны ургамал улаан буудаан тариалалт 80-85% үргэлжилж байна. Улаан буудаан тариалалтын тухайд уламжлалт аргачлалыг халж шинэ дэвшилтэт технологийн техник хэрэгсэл ихээр ашиглаж байна. Газар тариалангийн аж ахуй эрхлэгчдэд тулгымдаг асуудал бол техник хэрэгсэл байдаг. Тэгвэл энэ асуудлыг хөнгөлтөө урт хугацааны зээл хэлбэрээр шийдэж өгчээ. Энэ жил тэр нөгөө тэг хилэн шүлтийг дэмжих тэр төсөл зарлагдаад очиж оролцсон. Тэгээд энэ тракторыг авсан энэ том тракторыг айгүй үр дүнтэй байд юм байна. Хүний хөдөлмөрийг айгүй хөнгөвчлөлт юм байна. Нэгдүгээр хамгийн түрүүнд 100% үрээ бордоотойгоо цог хяналттайгаар тариалт юм байна. Айгүй баримжаа сайтай гэсэн үг. Дараагийн нэг давуу тал нь одоо ерөөсө хөрс хийсэхгүй байна. Яагаад тэгэхээр тариалчид бол Монгол тэгээ чиг алдахгүй байна. Тариалчид тэр тусмаа Монгол хүмүүс энэ хөрсийг нэлээд олон жил үрүүдмээ та үлдээхээр ингэж хэрэглэе гэж бодож байгаа. Тэгээд бошуухан хийсгээд дуусгачихгүй бол бид нар зүү ясаар авах шаардлагатай гэсэн энэ бодол маань сайхан хэрэгжлээ. Тэгээд үр дүнгээ аягүй сайхан өгч байна. Тариалт хийж байгаа талбайн хөрсний өвдрөл сүүлийн жилүүдэд тулгамдаж байгаа асуудал болж байна. Тэгвэл дэвшилтэт технологийн нэг New Holland техникийг ашигласнаар хөрсний өвдрөл гинтэл шороо босох асуудлыг шийдэж өгч байна. Энэхүү машин 340 морины хүчтэй 4-12 метрийн өргөн талбайг үрлэх хүчин чадалтай. Уламжлалт аргыг бодвол хүний гарын оролцоо бага, ажлын бүтээмжийг нэмэгдүүлсэн техник юм а. Тодорхойлбол 3 трактороор өдөрт 100 га талбай үрэлдэг байсан бол шин технологиор өдөрт 150-200 га талбайд тариалт хийх хүчин чадалтай юм а. Энэ нь яамнаас шинээр туршиж байгаа тэг элтэншүүлэг технологийн үр дүн гэж тайлбарлаж байна. Механик аргаар ингээ хагалдаг хөрс маань бас энэ та нар одоо ингээ харчин салхинд хийсэд хөрс маань холмон хоноороо бас ингэ салхинд хийсэд алдагддаг. А улам одоо шинэ технологи уу юу энэ тэг илгээшүүлт гэдэг технологиор та бүхэнд харж байгаа. Яг адилхан салхиж яхад ямар ч тоос гарахгүй хөрс одоо хийсэхгүй шүү дээ. Энэ нь бол сүрлэр одоо энэ хөрсөө ингэдэг хамгаалснараа ус чийгэ хамгаалж байна, хөрсөө хамгаалж байна. Тэгэхээр энд нь зориулсан тэг илгээшүүлтийн технологиг мана тариалч таахт нь бас дэмжиж байна. Хөрсийг удаан хэрэглэх боломжийг бүрдүүлж байгаа энэ төслийг аж ахуй нэгжүүд өөр өөрсдийн аргачлалаар нэвтрүүлж байна. Тодорхойлбол тариалч мардангаан хувьд талбайда энэ технологи туршиж үзчээ. Ингэснээр үр дүнг ирэх намраас харах тухайга хуучилж байсан ма. Тариалтын явцтай танилцах үеэр улсаас газар тариалангийн салбарт тулгамдаж байгаа асуудлыг шийдэд явах бүрэн боломжтой хэлж байсан. Энэ нь газар тариалангийн салбарт төрөөс баримтлах бодлогыг шинээр боловсруулж байгаатай холбоотой гэж онцолж байсан ма.